8 дугаар сарын 24-ний өдөр байгаа. За бид энэ өдрийн ярилцлагын зочноор улсын хурлын гишүүн Монгол Ардын намын өдөр төсвөлийн гишүүн Ц.Даваасүрэн оролцуулж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Таныг бас хурим дээр явж ах чинь дуудаад гаргаад ирсэн л бололтой л доо. Харин тий та хүн ч гэсэн орой мэнд хүргэе. Өнөөдөр бас гадар хуримтай байгаа юм байна. Тэгээ бас манай ангийн маань одоо бас нэг хүүхдийн охин гэрлээд тэр хурим дээр байж ирсэн. Тэгээд та бүхнийг одоо бас энэ ярилцлагад харна хурж ирлээ. За баярлалаа. Тэгээд бидний урилгыг хүлээж авч цаг зав гаргаж ирсэн танд баярлалаа. Асуултаа ер нь ингэж эхлэе л да. Улсын хурлын намрын чуулган бол 10 сарын 5-нд эхэлнэ. Одоо л гишүүд сайхан амралтын байдалтай байх шиг байна. Таны хувьд яг энэ амралтын чуулган завсарласан өдрүүдэд ямар ажил амжуулав? Тойргоороо иргүү. Энэ жил чинь бас хөвсгөл нутгийнхан бас нийлээд сайхан наадах шиг боллоо. Шинэ арсландаа бас ямар бэлэг сэлт барив гэдэг энэ сонирхолтой зүйлүүд баг шиг байна л да. Яг чуулган завсарласнаас хойш одоо хийсэн ажлыг товч гол голын дүгнэх юм бол за 6 сард бол яг тэгээ нэг сонгуулийн үйл явц гээл ингээл өрнөл дууссан тийм үү. Тэгээд тэрний дараа чинь бол тэгэл наадам гээл хэллээ шүү дээ. Тийм наадмаар бол ялангуяа манай хөсгөлчүүдийн хувьд бол их онцлогтой наадам боллоо. Азарганы төрөө бүхийн төрөөг авсан юм наадам. Энэ одоо ардын хувьсгалын наадам хийж гисэн түүхэн энэ хугацаанд бол наадмын 2 төрөөг авсан аймаг бол байдаггүй. Анх удаага бол манай аймаг одоо бүхийн төрөө азрын төрөө авсан юм сайхан хөв тохиосон манай хөвсгөлчүүдэд. Тэгээ энийг одоо бас бид нар нэлээд бэлгшээж одоо их сайхан наадлаа гэд манай нутгийн ард түмэн их баяртай байгаа. Наадмын дараа тэгэл бас нөгөө намрын ажлууд эхэлнэ шүү дээ. За энэ жилийн хувьд бол нэг хүндрэлтэй юм бол бас ургац сураалтын хувьд бол маш хүндрэлтэй байгаа. Бисээ бас тарилангийнхаа бүс нутгаар яваад ирсэн. Нэг тохоо өрхгүй гүтэл одоо тариа ургасан биш тийм чураажих юм байхгүй болсон. Тэгэхээр энийг одоо тариаланчтай яаж энэ гар зохирол багтаа гаргах уу, тэрийг яаж малын тэжээл болгох уу гэдэг бизнес эргэлтэнд оруулах уу гэдэг ч юм уу ийм арга хэмжээг авах хэрэгтэй гэдэг талаас бас би яаж явах юм та ярьж байна. За тэгээ хадлан бол энэ жил байхгүй. Энэ оройтсон бараа бол яг зүгээр нэг сайн нь бол ногоо нь ялхараад мал нэлээд сайн тарах хүч авах байх. Гэхдээ үлдээ одоо цас их ороод хүндрэх юм бол тэр чинь бас л хүндрэлтэй нөхцөл байдлыг үүсгэхээр ийм дүр төлөв бол байна. Хадлан бол байхгүй болсон байна. За мөн наадмын дараа чинь бас янз бүрийн ойнууд болно. Тэрэнд бас оролцсон. Тухайлах юм бол саяхан манай тариалан сумын эмнэлгийн 80 жилийн ой болоод бас тэр ойд оролцоо. Тэгээд эмнэлгийн шинэ эмнэлгийн суурь тавих ийм ажилд бас оролцоод ирлээ. Тэр нэг ойн бэлтгэл ажлыг зөндөө юм болно шүү дээ. Тэгэл нөгөө салбарын шагналууд медаль гэдэг ч юм уу тэр бэлтгэл ажлыг хангах чинь бас бид нар оролцсон. Ер нь бидний ажил чинь бас янз бүрийн чиглэл рүү бас ханддیں۔ Одоо яг юу хийж яах вэ гэх юм бол одоо яг оюутны нөгөө хичээл сургууль эхлэх гэж байгаа юм цаг. Ялангуяа одоо нөгөө ихтэй сургууль ийс чадаагүй гэдэг юм уу? Ийссэн нэг нь бол сургалтын төлбөрийн асуудал гэдэг ч юм уу? Ийм зүйл дээр яг өнөөдөр бол ийм л ажил хийж өнжлөө. Сүүлийн хэд өдөр бол нэг ийм л ажилтай байна. Одоо оюутны л асуудал таал зорилдол хэд тонол ингээл байж байна. Улсын хурлын зарим гишүүдийг ажиллаж байгаад энэ үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг зүйлийг л бас яриад яваад байгаа харагдчихжээ л дээ. Таны хувьд одоо тойргийнхаа сонгогчтой уулзахдаа энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг ер нь ярилцсан уу яа? Та ер нь энэ үндсэн хуулийг өөрчлөхийг юу гэж бодож байгаа вэ? Би бол үндсэн хуулийн өөрчлөлтийг дэмждэггүй. Яагаад гэх юм бол энэ үндсэн хуулийг тэр 92 онд хийсэн хүмсүүд одоо салбарын гэдэг юм уу аль эсвэл орон нутгийн хамгийн шилдэг Монголын тухайн урдаа барьдаг сэхэтнүүд цуглаж хийсэн хууль. Тэнд бол одоо энэ офшорын тухай гэдэг юм уу энэ авилгалын тухай тэр мөнгөний одоо тухай гэж эвдэрсэн хүмүүсүүд тэр талаар одоо ямар нэг байдлаар сэвцэн гэдэг юм байдгүй л шүү дээ. Бүгд одоо улс эх орноо бодож ингэж хийсэн үндсэн хуулиа. Тэр гадаад улс орнуудын туршлагуудыг судалж байгаа хийсэн хууль. Өөрөөр хэлэх юм бол цэвэр улсуудын хийсэн хууль байхгүй юу? Улс орноо ботсон тэр хүн ардаа ботсон тэр шитгүүгээр хийсэн хууль. Дараа нэг өөрчлөлт болоод ордуус. Тэгэхээр одоогийн 76 ч хэлээ гэсэн би зөвхөн тэр хэмжээний биш гэж бодож байна. Тэдэр шиг бэлтгэгдсэн төрд тэдэн шиг тэг цэвэр одоо нэр холбогдоогүй гэдэг чинь минь талаас бол очиод дутагдал бий. Би 7-д ордууснаас дор юм хийчихвэ гэдэг бол болгоомжл байгаа. Тийм учраас ер нь бусад улс орнуудын шигэр үндсэн хуулийн дээр гар хөрөх байгаад шүү дээ.
манайхтай төстэй ийм хуультай орнууд бий. Тэд явж болоод байна. Зүгээр би ягаад үндсэн хуулийг ингээд хүмүүсд өөрчлөхийн төлөө байна гэвэл өнөөдрийн бидний энэ 20 жилийн алдаа бүх дутагдлаа тэр хүнээс шалтгаалсан бүх муу муухай зүйлээ зөвхөн үндсэн хуулиуд чигч өөрсдөө авч гарах гэдэг шүү дээ. Тийм биш. Би бол хүндээ байгаа гэж бодож байгаа. Тийм учраас бол өнөөдөр сонголт тэгшрээгүй байгаа. Буруу сонголт бас үргэлжлсээр байгаа энэ цаг үед бол энэ 76 хүн энэ хуулийг бол би сайжруулж чадахгүй гэж бодож байна. Яг нэг хэлэхэд бол тийм учраас энийг бол хүлээх хэрэгтэй. Цаг хугацаа цаашдаа явандаа бол энийг шийдэх байх гэж юм бодолтой байгаа. Тэрнээс биш одоо хин нэг нь гарч ирээл ингээл үндсэн хуулийг өөрчлөх болчих юм бол дараагийнх нь гарч ирээл өөртөө тохируулах гал байна. Ерхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлэх гээл ерхийлэгчийн баг байна гээл за өмнө өөрчлөгдсөн болохгүй байна гэдэг ч юм ингээл явчихна. Тийм учраас бус улс орнууд бол үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр айл болох хорих ханддаг. Жишээлбэл 200 гаруй жилийн түүхтэй Америк гэхэд 20 идэх удаа өөрчлөлт хийсэн байгаа шүү дээ. Үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг бол маш том асуудал байхгүй юу? Жишээлбэл ингээд төлөөллийн арчлал гэдэг хэдхэн 100, 200, 300 хүн цуглуулчаад тэгээд ард түмний төлөөллөө гэдэг ингээд шийдэж болохгүй шүү дээ. Тэр бол учир дутагдaltaй юм бол. Тийм учраас бол үндсэн хуулийн энэ өөрчлөлтийн асуудлыг бол би хийх цаг нь биш ээ. Өнөөдрийн энэ асуудал бол хүндээ байгаа. Тийм учраас бол энэ төрөө зөв бүрдүүлэх чиглэрүүл иргэдчгэлээ гэсэн сонгуулиар оролцож байгаа шүү дээ. Тэд зөв сонголт хийдэг болох хэрэгтэй. Нөгөө талаасаа бол энэ улс төрийн энэ орчин өөрөө цэвэр болох хэрэгтэй. Би харин энэ дээр бол ахиж дэвшил гарсан гэж ингэж бодож байгаа. Иргэд бол бас одоо нэг үе бодоход бол нөгөө намын шахалт мөнгөний одоо тэр дарамтанд автахгүйгээр өөрийнхөө гэж болдго юм байна гэдгийг энэ сонгуулиар саруулж штэ. Тэгэхээр би бол энэ бол төр төгшөрхийн эхлэл гэж би ингэж харж байгаа. Ард түмэн бол сонголтоо хийдэг болж байна гэж. Сонгуулиас сонгуульд эдгээр бол туршлагачж байгаа юм байна гэж ингэж харж байгаа. Тийм учраас цаашдаа эдгээр зөв сонголт хийж эхлэх байх, төр төгшрөх байх. Энэ намууд чинь бол өмнөчүүд танад орохдоо бас ярьж байсан. Дандаа муу хүн дандаа сайн хүнээр бүрддэг намууд гэж байхгүй шүү дээ. Аль алинд муу сайн хүн баг. Сонголтоо зөв хийдэг болоод ирвэл намууд яг зөв хүнээ тэр нийтийн дэмжлэг хүлээж байгаа хүмүүсүүдээ уртаа гаргадаг болох байхгүй. Тэсэн нэр дэвшүүлдэг бол. Одоо бол яаж нэг үл сонгуульд мөнгө төлчих юм болов уу? Энэ мөнгөөр содл аваад ирэх юм болов уу гэдэг шалгуур яваад шүү дээ. Эн чинь өөрөө төрийг ийм байдлаар оруулчихад байгаа. Тэгэхээр цаашдаа энэ бол засагдах юм байна. Ард түмэн зөв сонголт хийдэг болох юм байна. Намууд одоо шилдэгүүдээ урдаа авч явдаг болох юм байна. Тэгэх юм бол төр төгшин тэр цаг үедээ үндсэн хуулийг өөрчлөх гэж. Одоо ингээд намууд мөнгө төлөөд мөнгө төсөн үнээс сонгодог да. Тэгэхдээ тэрийг ард түмэн зүйл тайлбарч байгаа гэхэлэр зэрэг нийт гишүүдээсээ хилцүүлж нэр дэвшигчээ сонголоо гэдэг ийм зүйлийг л тайлбарладаг л да. Тэгээ та бол Монгол Ардын намын удирдах зүйлийн гишүүн. Саяны удирдах зүйлийн хуралдаан бүр нийгмийн анхаарлын төвд бүр амар орж ирлээ шүү дээ. Тэгээд ингээд харахаар зэрэг удирдах зүйл гэдэг байгууллага одоо шинжлэхдэх шаардлагатай болчихсон юм болов уу? Нөгөө нэг зарим гишүүдийн хэлж байгаагаар удирдах зүйл өөрөө огцрох ёстой, шинжлэхдэх ёстой гэдэг зүйл яригадаад байна. За дээрэс нь дарга төвтэй нам болчихсон ийм төр зураг бас харагдаад байдаг л доо. Ерөөс даргад л таалагддаг. Нэгэн дээдлийнхэн даргад тэр нь дээдлийнхэн даргад таалагдах зарчмаар явдаг. Тэрнээс жирийн гишүүд дэмжигчдтэй бол зөвхөн санал өгүүлэхэд л ашигладаг нэг ийм л төр зурагтай л болчихсон юм болов. Төгсгөлөөс нь яриа л да хоёлаа. Гэхдээ ер нь дарга бол одоо бас ерөнхий зохицуулагч хийх ёстой шүү дээ. Тэгэхээр тухайн лидерийг шалтгаалаад байгаа байхгүй юу? Тэр лидер хүн одоо өөрийнхөө ажлыг сайн байлгахын тулд шилдэг сайн эрдэмтэн сэхэтнэр өөрийгөө хүрээлүүлэх үү гэвэл нэг өөр явна. Эсвэл одоо ингээд өөртөө сайн долгонж гин үү энэ мөнгөтэй юм уу энэ миний бүлэглэлийн хүн гэдгээр явбал төрийн ажил унна. Ийм л зүйл. Тэгэхээр тийм лидерийг шалтгаалдаг зүйл. Тэрнээс ч лидер хүн буюу намын удирдагч бол хүчтэй байх хэрэгтэй. Тэгжээж явна шүү дээ. Тэр хүн бол аль алийг хавсуулдаг байх хэрэгтэй. Хатуу юм дээр хатуу байдаг байх хэрэгтэй. Зөөлөн юм дээр зөөлөн, эвлүүлэх юм дээр эвлүүлдэг байх хэрэгтэй. Тэрнээс биш тэр бол ингэ найрж идэх хүн бас байж болохгүй. Тэгэхээр энэ бол тухайн хувь хүнээс шалтгаалдаг асуудал байхгүй. Намыг яаж авах вэ гэдэг асуудал. Удирдах зөвлөлийн хурлын тухай гэх юм бол яг мэдээж хэрэг сонгуулийн үр дүнтэй холбогдолтой юмнууд үргэлжлээд явж шít. Тэгэхээр би бол удирдах зөвлөлийн хурлд ямар байр суурьтай байсан гэхээр сая бид нар ингээд сонгуулиар ялагдсан үнэ. Тийм учраас бол бид нэр энд дүгнэлт хийх хэрэгтэй, хариуцлага тооцох хэрэгтэй. Ард түмэн бидний нэг жил хийсэн энэ ажлыг энэ засгийн газрын гүйцэтгэлийн хийсэн ажил дээр хангалттай дүн тавьчлаа шин. Энэ чинь нэр дэвшигч инх болд гэдгээсээ илүү
энэ төр чи юу хийсэн бэ гэж харж байгаа шүү дээ. Энэ хүний сонгогчдод ингэж явах юм уу гэж. Тийм сонголтыг хийж байгаа шүү дээ. Итгэл үгүй юу гэдэг чинь энэ дээр л үндэслэж байгаа. Суурилж байгаа юм тэр. Бидний амьдралыг дээш нь татчих чадах юм уу гэдэг дээр итгэлээ өгж хүн сонголтоо хийж байгаа. Тэр талаасаа бид нар санал авч чадаагүй шүү дээ. Тийм учраас би улс төрийн хувьд бол удирдах зүйл хариуцлага хүлэе. Бүрэн бүрэлдэхүүнээр огцрыг. Тэр ард түмэндээ амьдралын одоо сайжруулах тэр амлалтаа биелүүлж чадаагүй бүтэн жил одоо ард түмэнд итгэл өгч чадаагүй. Адаглаад нэг ногоон гэрэл аслаа гэж өөрсдөө л яриад байлгахаас биш ард түмний сэтгэлд ногоон гэрэл асааж чадаагүй хувьд бол яах вэ? Засгийн газар бас бүрэн бүрэлдэхүүнээр огцрох ёстой гэдэг. Ийм л зүйлийг хэлсэн. Харамсалтай нь бол энийг дэмжээгүй. Энийг хэрвээ бид нар ингээд хийгээд явсан бол өнөөдрийн одоо ингээд засгаа огцруулна, хариуцлага тооцно гэдэг чимийн асуудал өрнөхгүйгээр бүрэн бүрэлдэхүүнээрээ засгийн газартайгаа хариуцлага хүлээгээл тэгэл дараагийнхаа одоо шинэ бага их хурлаа хуралдуулалт гаргаа явуулсан бол өнөөдрийн хоорондоо маргалдах зөрчил байхгүй байсан. Ийм шийдийг намын дараа гаргах хэрэгтэй байсан. Тэгсэн бол энэ асуудал ингээд зогсон шүү дээ. Яхан дээр 60 тэрбум асуудал чагдал явна шүү дээ. Тэр усуудаа хариуцлага тооцоол ингээл байхгүй бол. Гэтэл энийг өргөжлүүлээд шүү дээ. Хоорондоо одоо ингээл бие чигээл ингээл. Энэ бол буруу. Энэ бол маш буруу зүйл. Тийм учраас бол удирдах зөвлөлийн шийдвэр төрийн нэмний хэлсэн шиг за ард түмнээс хариуцлага хүлээе. Тэгэл явъя. Тэгээ шинэ бага их хурлаараа гаргая. Ярилцай их хурлаа хийе гэсэн бол энэ намын хувьд нэг сайн зүйл. Шинэ дарга базаа явчихдаг. Ерөөсөө Монгол Ардын намын бус намаас ялгагдах зүйл бол энэ дарга дотроо бага бүрдүүлж чаддаг нам байхгүй юу. Тэгээ шинэ хүн гарч ирээ явсан бол энэ хэрүүл тэгэл зогсно. Зогсох байсан. Энийг удаашруулах гэдэг сонирхол юу байгаа юм би тэрийг ойлгох. Хэрвээ өөрийнхөө улсуудыг ингээ гаргая гэдэг ийм сонирхлоор хандаж ингэж явбал энэ сүлдээ намаа чирнэ. Намаа хүнд байдалд оруулна. 20 онд амжилтгүй оролцсон. Энэ л зүйл болно шүү дээ. Одоо нэг ийм уур амьсгал байгаа юм л да. Яагаад заавал засаг огцруулах асуудал руу яваад байгаа юм бэ? Энэ намын баг хурал их хурал гэдрээ хүлээж болдгоо юм уу гэдэг ийм асуулт бол яваад тах шиг байна. Сая бол улсын хурлын 30 гишүүн гар үсгээ зураад засгийн газар огцруулахаар өргөн барьж явах шиг байна. Хурлын дарга нөгөөрөө байсангүй. Тэгээд дараг захирамж гаргаад орлох хүнээ томилох хэрэгтэй байсан. Тэр захирамж бас гараагүй гэдэг нэг юм бас яригадаад байх юм. Тийм зүйлүүд юу байж болохгүй шүү дээ. Чинь их хурлын дарга нь өөрийнхөө орлох хүнийг хэлэхгүйгээр шууд яваад гэж болохгүй шүү дээ. Тэгээд тийм зүйл арай байхгүйсэн бахаа гэж би бодож байна. Бид тэр талаас сайн мэдээлэл алга. Тийм зүйл гарах эсгүй. Төрийн ажил бол хин нэг хүнээс бол чин завсар гарч болохгүй шүү дээ. Хин нэг нь тэрийг үргэлжлүүлээл явна. Тэгэхээр тийм зүйл бол би гараагүй байх гэж бодож байна. Яагаад заавал засгийн газар вэ гэж. Ард түмний амьдрал өнөөдөр сайн биш байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр энэ сонголтыг хийсэн биз дээ. Тэгээ сонголтыг хийгээд байхдаа бид тэгээ нэг өдөр ч гэсэн 2 өдөр ч ингээ энийг үргэлжлүүлээд байх ямар шаардлага байгаа юм. Аль болох л одоо тэр сонгуулаа намалж сайн амлалтаа биелүүлэхийн төлөө нэг өдөр ч болтохын зүтгэх хэрэгтэй шүү дээ. Тийм учраас ер нь аль болох энэ улс төрийн намус одоо ард түмнийхээ өмнө хариуцлага хүлээж сурах хэрэгтэй. Сонгуульд ялагдсан бол одоо тэр солонгосын бөөнөрө гарч ирээ талбай дээр за би та бүгдээс саналыг авч чаддаг хөдлөө уучлах гэж байна. Та бүгдийнхээ саналыг авахын төлөө би цаашдаа зүтгэнэ гэл ингээл яваад. Яагаад ингэж болдгоо юм? Яагаад заавал ингээл сандал ширээтэйгээ зоорлоод байдаг. Одоо тэр нэг дараагийнхын хоолнд орох чинь гэл яриа гаргаж штэ. Тийм үү? Тэгэхээр эн чинь юу гэж хэлж байгааг бол ерөөсөө хоол бодоод байна шүү. Төрийн ажил чинь хоол бодод хүний ажилтдаг газар биш байхгүй. Ажил хийх хүний газар шүү дээ. Тэр гүйцэх засал гэдэг чинь бол тэр ард түмний амьдралыг сайжруулахын төлөө очих ёстой шүү дээ. Нөгөө талаараа яагаад жишээлбэл засгийн газар дээр гишүүд ингээд хариуцлага тооцох талаас хандваа гэвэл одоо эрхчлийн төсөв болох гэж байна. Тийм ээ төсвөж төлөвлөлт явж шүү дээ. Энээс өмнө энэ төсвөө өөр хийх ёстой юм байна гэж. Бодлого өөр болох ёстой юм байна гэдэг зүйл бас байна. Одоо чинь төсвийн төлөвлөлтүүд эхэлсэн байгаа шүү дээ. 10 сард өргөн барихад тэр чинь дараагийн засгийн газар төсөв оруулсан байх ёстой шүү дээ. Тэр талаасаа бас бодсон зүйл байгаа бах. Жишээлбэл яагаад төсөвдөр бид нар ингэж асуудал үүсвэ гэж. Энэ засгийн газрын нэг одоо ард түмэндээ бас нэг тааламжгүй хандсан зүйл бол сонгуулийн өмнө болохоор ингэ бүх хүүхдэд мөнгө өгж болно гэж чаана тийм үү? Болно гэж тараачиж ш тийм үү? Сонгуулийн дүн өөрөөр гарангуут бажетын сан болохгүй гэж байна 18 оны 1 сарын 1-ээс болохгүй гэж ш тэгж जैन тийм үү? Болохгүй ш. Ард түмнэрээ тийг тохирогдох байх юм бол
тийм хүн нэг ч өдөр зүтгэж болохгүй. Ийм ёс суртахуун ийм зарчмыг бид нар төлөвшүүлэх ёстой биз дээ. Тэгэл одоо ингээ маргааш ахал худлаа хэлэл явах хэрэгтэй юм уу? Би одоо сайн болно, сайхан болно, би өөрийгөө засна хичээн. Нөгөө нэг арх за би өнөөдрөөс одоо ингээл өнөөдрөөс уухгүй гэл ингээл тэгэл уугаал яваал гэдэг одоо нөгөө нэг донтцсон хүн байдаг шиг юм болох гээд шүү дээ. Тэгэл одоо стог ялзуулаад өгнө хичээл ингээл тэгэл нөгөө амьдрал нь бах байдгаараа байгаад байдаг шиг. Энэ том улс төрийн хүчинд бол энэ дахиад шинэ баг бүрдүүлээ тэгээд ард түмнээс уучлахад явах тийм боловсруучны нөөц байгаа шүү дээ. Хамгийн том боловсруучны нөөцтэй нам шүү дээ. Тэгээд тийм шийдлээ гаргаад тэгээд тэр сонгуулиар амласан шиг тэр мэрэгжлийн засгийн газар мазраа байгуулаад тэгээд шийдэл явцгаана биз дээ. Гол ер нь энэ сонгуулийн үр дүн хязгаарлагдсан юм бол тэр шүү дээ. Ард түмэндээ тийм амлалт өгчөөд 50% биелүүлсэн үгүй юм хийцэн шүү дээ. Тэгээд тэрэнд нь ард түмэн сэтгэл гонцгор үлдсэн. Тэгээд бүтэн жилийн амьдрал нь бас сэтгэлд нь хүрээгүй тийм сонголт болсон учраас энийг бид нар цаг алдахгүй шийдэх ёстой. Тэгээд дараа жилийн одоо үлдэж байгаа 3 жилд бол ард түмнийхээ энэ хүлээлтийг шийдэхин төлөө зүтгэх ёстой. Ерөөсөө нэг нийгэмд хоёр талцлал үүсчихэд байна л да. Нэг хэсэг нь болохоор доктортой ажиллаж явж байгаад 2020 оны сонгуулийн ардын нам бодох ёстой юм аа. Доктортой ажиллах ёстой гэж. Нөгөө нэг хэсэг нь болохоор зэрэг байгаа алдаагаа дор хүрэн зассаад хариуцлага үүрэж явах юм бол 2020 онд сонгуульд оролцоход арай илүү дэвшилттэй юм болно гэдэг. Тэгээд ерөөсөө ардын намын хувь заяа бол одоо ардс намын гарт байна гэсэн юм яригдаад. 30 гишүүн гарын үсэг зурсан. Хуулиар бол 39 гишүүнийг конопор л засгийн газрын хувь заяа шийдэгдэх учраас. Тэгэхээр зэрэг ардс намын бүлэг бол яг л 9 гишүүнтэй. Тэгэхээр энэ 9 гишүүн энэ 30 гишүүнийг дэмжиж оролцох уугүй гэдэг нь бас нийгмийн анхаарлын төвд ороод ирчих шиг боллоо л доо. Хоёулаа бүр нэг энгийн жишээ татъя заяа. За чи нэг юу гэдгийг одоо нэг мужаа хийдэг компани захирал бай. Тийм үү? Чи нэг хүн авчиж. Тэр хүн тэгээд мужаа хийж чаддгүй байж муу мужаа юм бэ. Тэгээд чи тэрийг үргэлжлүүлээ л ах уу? Тэгэхээр хин хохирох уу? Тэр компани хохирно үстэй. Тэгвэл хийж чадахгүй байгаа ард түмний сэтгэл ханамжийг хүлээж чадахгүй байгаа засгийн газар зүтгүүлээлэл хин хохирох уу? Олон нийт л хохирно шүү дээ. Тийм л зөв шүү дээ. Тийм учраас хэрвээ энэ том нам үнэхээр тийм боловсруучны нөөцтэй бол тэгээд тэр чадварлаг мэрэгжлийн засгийн газраа байгуулалт явал та. Тийм боломж байгаа шүү дээ. Тэг чадах юм бол одоо ард түмнийхээ амлалтыг биелүүлж байна. Тэрнээс биш ерөөсөө нэг 5 архан хүн дээр тогтдог тим нам гэж харж болохгүй шүү дээ энэ намыг. Тэгэл тэд нар өөрсдөө тогтворгүй гэдэг ч юм уу, тэд нар нь хорлон сүтгэнэ гэдэг ч юм уу. Үгүй яагаад тэр хэрвээ ажлыг чи одоо жишээлбэл хийж чадахгүй наа дүгнэлтээ өглөө чи одоо болоо гэхэд яагаад заавал хорлон сүтгэх ёстой юм? Яагаад тийм мэдгэлээ гэдэг юм? Чадахгүйгээ хүлээгээд тэр ард түмний тавьсан дүн зөвшөөрөд явдаг байх ёстой. Тэхгүй байх юм бол эн чинь бас л тэгэл одоо хэрвээ болохгүй байх юм бол одоо тэгэл эн чинь хоёр талаас юм болно ш. Намын нөхдөд жишээ болохгүй байна гэл унаа. Нөгөө талаас нөгөө ард түмэн чинь бас болохгүй байна гэл ингээл унаа ш. Тэрний тэгж яхахын оронд бол ер нь болохгүй юм бол минут цаг алдахгүйгээр шийдэл явдаг байх ёстой. Одоо ээлжид бус чуулган хуралдах уугүй гэдэг бас нэг том асуудал үүсчихэд байх шиг байна л да. Олон ч асуудал багш байна. Энэ элчин сайд Баяр гэдэг хүн өргөдлөө өгчлөө. Шадар сайд өргөдлөө өгчлөө. Хоёр хүний томилгооны асуудал байна. За дээрэс нь засгийн газрын хувь заяаны асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Хүүхдийн мөнгөний тодтголыг одоо оруулж ирэх өвлөлтийн бэлтгэлгээд олон асуудал уулна гэд овоорчод байх шиг байна л да. Нөгөө долларын ханш чинь сонгуулийн дараанаас эхлээд буцаал өсөд ихсэн. Тэгэхээр энэ олон асуудлуудыг төсөв хилцэхээс өмнө ээлжид бус чуулган хуралдаад эдгээрээ шийдэж болдгүй юм баг та. Би бол яг ээлжид бус чуулган хурдан хуралдаас одоо наадах шиг хуулийн дагуу шийдэгдэн шүү дээ. Яг гэвэл одоо ингээ өргөн байрснаас хойш 14 хоногийн хугацаанд бол энэ засгийн газрын асуудлыг шийдэх шүү дээ. Тийм учраас хуулийн дагуу энэ асуудал ч өөрөө явчихна. Тэгээд тэр өөрөө чи хэлээд байгаа тэр толгомдсон хуулийн дагуу явах хэвээр асуудлууд чинь тэгэл дахиад явна шүү дээ. Тэр асуудын өргөн байрсан өргөдлөө өгсөн асуудлууд энэ бүгд хилцэгдээд явна. Ер нь төрийн ажлыг бол одоо цаг алдаж болохгүй. Хэрэв болохгүй бол болохгүй юмыг нэг ч минутаар үргэлжлүүлж болохгүй. Тэрийг засаал явах хэрэгтэй. Энэ би дахин хэл. Энэ нам ерөөсөө нэг 10 хүн байна гэж үү? Тэр 10 хүн үнгүүгээр ерөөсөө явхаа болцсон байна гэж үү? Үгүй Японд жишээлбэл одоо ингээд байнгын засгийн газар солиоч шүү дээ. Тэгээд тэд нар хоол идэх гэж гэл ингээл яриад. Тэр хоол идэх гэж ярьж байгаа юм чи угаасаа тэр засгийн ажлыг хоол гэж хардаг хүн байгаад байна шүү. Тэгэхээр тийм улсууд бол тэнд үргэлжлүүлж огт болохгүй.
Харин одоо бид нар 90-ад оноос өмнө ялангуяа тийм байл шүү дээ. Үнэхээр чадварлаг тухайн салбарын хамгийн шилдэг хүний сайд болдог байсан. Тийм биз? Одоо зүгээр улс төр гэл ингээд сайдын ажлыг болов зүгээр ингээд нэг улс төрч ирээл нэг жоохон овсгоотойгоо хүн байвал хийчдэг гэж. Үгүй. Тэр хүн бол мэрэгчлийн тархиар ажилтдаг хүн ирж байгаа. Тэр нөгөө доор нь байгаа аппаратын хүний танилцуулсан сарж байгаад өөртөө таалагдсныг аятайхан гэснээ шийддэг хүн хэлж байгаа. Мэрэгжлийн бус сайд бол. Мэрэгжлийн сайд хүн тэр 90-ад оны өмнөөс нь сайд хүн яадаг гэсэн. Мэрэгжлийн оруулж ирсэн асуудлуудыг тунгаад бодоод өөрөө шийдлээ гаргадаг гэсэн байхгүй юу. Тэгэхээр одоогийн засаг юу? Одоогийн мэрэгжлийн бус засгийн газар бол мэрэгжлийн тархиар явж байгаа засгийн газар. Тухайн үеийн тэр 90-ад оны өмнөх засгийн газар бол салбарын шилдэгүүдийн багийн шийдлээр явдаг байсан тийм засгийн газар байхгүй юу. Одоо бол тийм биш шүү дээ. Одоо зүгээр мэрэгжлийн оруулж ирснээр яваад шүү. Тэгээд ус орон хөгжихгүй байна, хямарч байна. Ерөөсөө ингээд мэрэгжлийн бус баг бүрдээд шүү дээ. Сайдынч мэрэгжлийн бус, дараагийн тэр газар хэлтсийн дараа бүгд мэрэгжлийн бус. Тэгэхээр салбарын ажил унж байгаа шүү дээ. Тийм биз? Салбарын ажил унахаар яхаа улсын ажил унж шүү дээ. Улсын ажил унахаар яхаа хямарна. Өнөөдрийн төр зүрх ерөөсөө л инженеэр бол тэр шүү дээ. Тэгэхээр энэс гарах хэрэгтэй. Энэс яаж гарах юм бэ гэж. Адаглаад бид нар ингээд ер нь манай улс ямар хөгжлийн загвараар явах юм бэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Одоо ингээд нэг алцсан сухал уулуурхайн хэдэн компани байгаад тэр нь чирээд явчих юм шиг ойлгоод гítл үгүй шүү дээ. Тэр нь гадныхаа орж ирэл бүх юм цөлбөл гарч байгаа борлуулалтын орлогын 5% аваад сууж шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол манай хөгжлийн загвараа олох ёстой. Зөв хуучин бол ийм байлээ шүү дээ. Хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэр орно гэж. Би бол энэ зүв багч бодож байна. Бидний хийж чаддаг юм юу вэ? Мал аж ахуй. Мал аж ахуй чи яах вэ? Хэзээ ч дампуурахгүй. Ягаад гэвэл гуанз ресторан хямрлаа гэдэг хүн хоол ижид хүчээс дампуурдаг. Тэрэн шиг энэ мах хизээч борлогдож байна. Тэр арьс ширийн сайхан боловсруулал хөнгөн үйлдвэрээ хөгжүүлээл тэр сүүгээрээ олон төрлийн бясалгал хийдэг болдог. Монголд ганцхан бясалгал шүү дээ. Тэгэхэд ягаад зарим оронд 30-аас 50 төрлийн бясалгал байж болоод идэв. Яа Монголд байж болдог. Яа заавал ягаад алтчис зүүж ингэж амьдрах хэрэгтэй. Тэгж тийм юм хийдэг улсуудаар л өөрчлөлөө л дөө. Өөрчлөгдөхгүй байгаагийн гол шалтгаан тэр намын толгой дээр гараад байгаа эрх мэдлээсээ буухыг хүсэхгүй байгаа гэдэг гол шалтгаан дээр нь зарим стратегийн ордуудыг хөдөлгөх, нааш цааш нь болгох тэр шийдлүүдийг хүлээх гээд хоол гэж бодож байгаа бол тийм л юм бодно шүү дээ. Тэр харамгтай орд гэж ярьж байна. Гэхдээ саяхан нэг хүн ярьж байсан л да. Гэхдээ одоо энэ хэцүү болжээ гэж. Яагаад гэдгийгсэн чинь нэг ажилд нь орж ирээд ингээ өлсөд байна гэж нэг. Тэгээ манайх одоо хоол сайтай штэ гуанз гэдгийгсэн чинь үгүй ажилгүй байна гэдэг ингэж. Хорвоо юмрээд байна гэж штэ. Тийм сэтгүүгээр энэ төрийг ойлгож болохгүй штэ. Ерөөсөд өнөөдөр бол ингээ залуу үеийг яг тэгж хүмүүж штэ. Ингээл нэг төрийн эрх мэдэлд яаж хийж байгаа төр овжин залжин улсууд нь амьдардаг ийм нийгэм болгоод тэгээд тэрийг мөнгөний машин болгох тийм сэтгүүгийн төрд чинь суулгаад шин. Тэрний хохирол нь хин дээр тусаад ард түмэн дээр. Өчигдөр одоо эргэл харалт. Одоо ингээл баахан өөр тавьчих. Тэр сайхан бэлэг аваачаад оюу толгой дубад аваачаа хоёр дахь зарцсан. Тэгээ энэ бүх өрийг чи хин төлж гин. Нөгөө татвар валютын сан нэрэл татвараа нэмгээл тэгээ энэ олон түмэн энэ жирийн компаниуд чинь төлж шин. Нөгөө офшортойгоо мөнгө чи орж ирж байна. Үгүй. Тийм амьдралаа тэгэхэд үргэлжлүүлээд их юм доктортой байгээд энийг л зогсооё гэдэг шүү дээ. Энийг л зогсооё. Компани засаглалыг л байхгүй болгоё. Компанийнхаа бизнесээ хийгээд яв. Тэр төрөө авч явах хэсэг нь улс төр шин төрөө аваад яв. Улс төр бизнес хоёр тустай бай. Тийм л нийгэм рүү бид нар явах шүү дээ. Тэгээд нэгдүгээрт бол улс орных эрх ашиг, хоёрдугаарт энэ олон түмнийх эрх ашиг. Энэ дээр нэгдмэл байдаг. Тэгээд тэр дараачихаа эрх ашиг бодол явна гэж. Өнөөдөр биш байна. Хувийн эрх ашиг нэгдүгээрт байна. Тэрийг л зогсоодог тийм төртөл болох хэрэгтэй. Тэр эрх ашигынхаа үндэстэр бий болгосон тэр их мөнгөөр тэр стратегийн ордуудыг хөлгөж байгаа Монгол улсыг өрөнд оруулж байгаа тэр их мөнгөөр буцаад нөгөө иргэдийн саналыг хөдөлж авахд зарцуулаад ард түмний сонголт бол өөрчлөгдөж эхэлж явах шиг байна л да. Сонгуулаас ард түмэнд үлдээд байгаа юмнууд нь юу вэ? Яг зөв чи маш чухал асуулт асуулаа. Ер нь яг энэ сонгуулийн муу нь юу байсан бэ гэж те. Энэ сонгуулийн муу нь бол ингээд яг одоо ингээл янз бүрийн хар PR-ууд тийм үү. Тэгэл одоо энэ гар утас видео, энэ сошиал медиаг буруу ашиглах энэ ийм нэг муухай юмнууд байгааг бас харууллаа тийм ээ. Маш муухай сонгуул боллоо шүү дээ. Энэ сонгуулийн муухан тэр. Сайн нь юу гэж?
Энэ сонгуул. Ард түмэн харин энэ муухай зүйлд тэр мөнгөнд тэр намуудын шахалтанд автаагүй сонголттой байсан. Энэ бол маш зөв. Маш зөв. Одоо ямар ч байлаа гэсэн бид нар тэгэл дүнгээ тавилсан юм чинь тэгэл одоо хүссэн үсэг эвлэрэх хэрэгтэй шүү дээ. Эвлэрээл уучлаарай ард түмнээс уучлах дараа бид хичээ зүтгэе. Засгийн газар дээр бид зөв зүтгэе гээл явал та. Тэг чадахгүй шүү. Уучлах чадахгүй шүү. Гомрохоод шүү ард түмэндээ. Тэгж болохгүй шүү. Ард түмэн бол харин за мөнгөний одоо авчаад яг тэр чи одоо янз бүрийн бүр аргаар болсон мөнгөө л авчаад тэгээд тэр нам нь хичнээн шахлаач гэсэн би ороод өөрийнхөө саналаа өгч болдгийг минь ойлгочлаа шүү дээ. Энэ зөв. Энэ бол Монголын төр цаашдаа тэгшэрхийн хамгийн гол алхам. Ер нь бол эндээс л эхэлнэ л дээ. Энэ 76-ыг бүрдүүлж байгаа юм чи ард түмний сонголт шүү дээ. Тийм учраас бол энэ 76-ыг яаж бүрдүүлэх вэ гэдгийг ард түмэн бол маш зөв ухаарч эхэлсэн. Нам өөрөө цэвэршиж, намын бодлого цэвэршиж, сонгогчдын өмнө сонгож энэ 2 хүнээ сонгоорой, энэ 5 хүнээ сонгоорой гэдэг сонголтыг ард түмэнд үлдээх хэрэгтэй юм шиг байна. Яг зөвхгүй яг ингээд нэг адилхан хэвэн зүтгэсэн юм шиг юм тавьчаал аль нэгийг сонго, хар цагаан аль нэгийг сонгосон юм. Яг тийм. Ногооныг сонгомоор энэ тэгвэл. Чи маш зөв асуултыг үргэлжлүүлж байна. Яг тэгвэл одоо ингээд хэрвээ ард түмэн ингээд мөнгөнд намын шахалтанд автахгүй бол тэрвэл намууд ямар хүмүүсээ явуулах вэ? Чи гэж бодож байна. Хамгийн ард түмэн таалагдж байгаа хүмүүс тэр хүмүүсээ явуулах болох байхгүй. Одоо бол яаж ийн вэ? Дарга таалагдж байгаа хүмүүс. Дарга таалагдж байгаа мөнгөтэй. Тийм учраас сонголт буруулчихдаг байхгүй. Ард түмэнд сонголтгүй болгочиход байна шүү дээ. Тийм хүмүүсээ явуулаад. Тэгвэл одоо ард түмэн өөрснийхөө сонголтыг зөв хийлээд. Тэгэхээр намууд яах вэ? Ард түмэндийг сонгод болчихоор намууд чи ялагдахгүй тулд яах вэ? Тэр нийгэмд хүлээн зөвшөөрөгдсөн байгаа улсуудаа явуулдаг болно шүү дээ. Тэгжээж нөгөө намууд ч яг шилдэгүүдээ зөв улсуудаа урдаа гараад болох байхгүй. Тэгэхээр тэрний эхлэл хинд байсан байна? Ард түмэнд байсан юм шүү дээ. Олон нийт зөв сонголт хийдэг болж эн чинь засрах байсан байна шүү дээ. Тэгэхээр тийм эхлэл тавигчлээ л гэж би хэлж байна. За Викторийн ярилцах цаг бас энэ хүрээд өндөрлөх төгсөж байна. Тэгээд сүүлийн үед улс их оронд болж байгаа ялангуяа энэ эрх баригч нам 65 суудалтай энэ бол яг 2012-оос 16 оны парламентд тавьсан ард түмний түүнлээсэн л та. Монгол ардын намд энэ итгэлийг хүлээлгэсэн. Та нар хоорондоо хэрэлдээд байхгүй хүн шиг асуудлыг шууд гар өргөөл конопийн нөгөө гойлог гоохгүй хүн шиг шийдэж яваараа гэдэг л итгэл хүлээлгэсэн л ийм зүйл бас. Тэгсэн чи одоо ингээд дотроо бас нэг ийм зүйл болоод байгаа. Ийм л төр зураг л харагдаад байгаа юм л та. Тэгэл нөгөө нэг 30 гишүүн гарын үсэг зурчлаа дараа нь хаашаа жиргэж магадгүй 10 гишүүн гэдэг. Тэгээд нөгөө бүлэглэлийнх нь 25 гишүүн гэх мэтэр ингээд хуваагдаж эхэлж байна л да. Магадгүй ардын нам задраад байна уугүй эсвэл улам энэ задрал биш. Чи боддоо намынхаа бүлэгтийн талд нь таалагдахгүйсэн засгийн газартаа тэгээ цаашдаа яваад ах уу? Ард түмэн бүр дүнгээ тавьсан засгийн газартаа цаашдаа яваад ах уу гэдэг асуудал байхгүй да. Болохгүй үстэй. Одоо галт тэрэгний дугуй эргэж аваад нэг дугуй ганцаараа маш их хүчтэй зүтгэж байна да тэгвэл одоо. Тийм учраас бол одоо намын бүлгийн тал нь тэгээд ард түмэн тэр чигээрээ муудын тавьчихсан байхад бид нар одоо өөрчлөлт шинжилгээ хийхээс өөр арга байхгүй шүү дээ. Тэгээ өөрчлөлт шинжилэгдээд тэгээд өстой нөгөө намынхаа хурлаа хуралдуулаад тэр төлөөллүүдээ авчирж яваад ингээд нэг 20 оноо бодоод маш ухаалаг зөв шийдэл гаргаад ингээд шин дарга гаргаж ирээд тэгэл явах хэрэгтэй шүү дээ. Тэрийг хурдан хийх хэрэгтэй байна. Бүлэг хуралдана гэсэн үү? Хуралдах баг. Тэгж чадах юм бол бид түрүүн ч бас хэлсэн шүү дээ. Тэр шин дарга бол зангидаад явж чаднаа. Чадна. Монгол ардын намын давуу тал бол тэр. Тэрэндээ зангидгаж чаддаг. Бус намаасаа ялгаан тэр байхгүй юу? Энэ өнгөрсөн зууны хугацаанд энэ намд бий болсон гол үнэт зүйл бол энэ байхгүй юу? Тийм учраас тэгэл явчих юм бол энэ явна. Тэгэхгүй их хурлаа сунжруулаад өөрийнхөө нэг хүнийг яаж байгаа юм бол гаргачихвал ингээл хэрүүл үргэлжлэлээвэл би энийгээ чирээл тэгэл одоо ёстой муу мухагаа дуудалцаал тэгээд муугасаа салж чадахгүй байсараад тэгэл 20 оны нөгөө ард түмнэр дүнгээ тавиулна шүү дээ. За баярлалаа. Манай урилгыг хүлээж авч ирсэн эрхэм гишүүн танд баярлалаа. Цаашдын ажилд өндөр амжилт хүсье. Үзэгчдээ ярилцлаа нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн, Монгол ардын намын өдөр төсөөлийн гишүүн Даваасүрэн оролцлоо.